Сайн байцгаана уу? Өөр амьд хүмүүс таван юм байна. Энэ удаа та бүхэндээ жирэмсэн үеийн шүдний арчилгааны тухай шүдээ эмчлүүлж болох уу гэдэг асуултад маш их ирдэг учраас энэ тухай зөвлөгөө хүргэе. Мэдээж төлөвлөө жирэмсэлж байгаа бол та шүдтэй амьны хүндийг эрүүлж үлдсэн байдаг. Төлөвлөж амжаагүй бол хүмүүс одоо би жирэмсэн тэгээд шүн өвдөд юм аа, ийм хүчин амдах юм ууж байгаа, 4 сар хүрлж байгаа чи, 6 сар хүрлж байгаа чи гэдэг тохиолдол маш их таадаг. Мэдрэлийн гаралтай үр өгдөлтөнд дандаа шүн өвддөг, маш хүчтэй өвддөг, заримдаа хүчин амдах юм мандахууд бодлоо маш их байдаг. Тэгэхээр тэр үед та олон төрлийн өвчин амдах юм ууж байгаа шүдний эмчилгээг хэлхэн зөвлөж танд зөвлөмөр байна. Харин жирэмсэн баг сартай мэдрэхгүй бол өвчтэй жирэмсэн гэдэг заавал хэлэх юм бол жирэмсэн хүнд хэрэглэж болохгүй юм байна. Энэ сонгох үйлдэл хиймээр өвчин сонгоод танд одоо өөр ахлагсан өвчин байгаа бол тэрнтэй чинь карт дээр өмнө зөв өгснөөр өгсөн бол тэрнээр чинь дүнэлт хийж байгаа эмч танд ямар эмчилгээ хийх дээрээс нь сэтгэл зүйн залах хүмүүс маш их айц болоо бие чангалаг тэр зүйлүүдийг залах эмч нар маань хэрхүү чадвар байг одоо эзэн шин байдаг. Тэгэхээр дараагийн нэг асуудал нь болохоор хөйл өвсөж эхэлдэг жимцэн үеийн гормоны өвчлөлтөөс болоод хөйл өвсдөг энэ үеийн хүмүүс нөгөө одоо хөйл угаасаа олон төр зүйлс бол энэ үед нэг жаа зүгөр болчихдог байж хүмүүс өртдөг. Энэ үед та хөйл өвслийг эсрэгдэх хэрэгжих үсэг хэрвээ танд хүчин алхаж өгөө одоо хөйл өвслийг үсэг шалтгаанаас аваад хэрэгээ ажиллуулах хэрэгтэй. Чулуу түүх хөйлийн дэмжлэг шүдэн дэмжлэг хийх юм өвлөгөө массаж хийх юм одоо манайх уран зүгээр нэг байдаг. Тэгэхээр та тийм асуудлыг одоо хөйл өвсөд архашууж үлдээхгүй тул та амны хүндийн арчилгаа өмнөөсөө илүү сайжруулах хэрэгтэй гэсэн. За дараагийн 3 дахь асуудал нь болохоор хотлон шинжээсээ болоод маш их өгөөж өгөөлөх шинжтэй мэдээд ирдэг. Энэ асуудал нь юунд хэрэгдэг вэ гэхээр нэгдүгээр шүд угааж чадхад өвчдөг. Хоёрдугаар нь болоод ходоод гэсээс өөр хүчлэг зүйлсэн. Таалан бас өгөр мэдээлж идэг. Та тэр аваад өгөөж болох юм бол бүлээн усаар амаа зайл бүлээн усаар амаа зайлаарай. Амаа нэг бодцтой байх шаардлагагүй сар мэдүүлэх чинь болоод гэсэн байдаг. Чаас таасаар амаа зайлаарай. Шүдээ угааж чадахгүй байгаа бол та гооны бүтцээ тааламжтай амтаа болоод тэр оогоо солиод сайзаа илүү жижигхэн болгоо. Тэгээ эсвэл хүүхдэд зөвлөдөг гурав чиглэлсэж болно. А тэр зөвлөгийг ямар нэгэн байдлаар шүдний ачлагаа одоо алдагдахгүй байх нь маш зөв шүү. Тэгэхээр дараагийн нэг юм нь юу вэ гэхээр жинсэн болчоор хүмүүсийн хаалтны төвшил нэмэгддэг, давтамж нэмэгддэг тийм. Тэгэхээр тэр давтамжаа нэмэгдсэний таагаар том шүд ачлагаа таг хоёр удаа шүд байгаад гэсэн юм болоод юм хийх байхгүй. Тэрнээс юм байнгын таамтдан юм нэг юм идчих байгаа бол шүд ачлагаа гэсэн нэг таагүй нэмэх хэрэгтэй гэсэн. Мэдээж хаалттай зөв байгаа ингэх юм бол эрүүл хүүхэд, эрүүл яагаад та эрүүл ээж байх учраас тэр тал дээр анхаарах нь зөв ч гэсэн хэрвээ та хэмж том шиг идэх юм чинь үйлчилсэн байх юм бол амны арчилгаа тэмээ дагаад үүдэх хэвээр гэсэн. За мэдээж жимсэн үеийн тулгуур үеийн төрөө нэг хэлсэнчлэн жимсэн үеийн бойлын үйлчлэл нь тулгуур үеийн хүчин хэрэгдэг. Тэгэхээр энэ тулгуур үеийн хүчин юу гэдэг вэ? Тулгуур үеийн хүчин хүндрэл таамжлуулахгүй бүхтэй тэгээд яадаг вэ? Та баг чинтэй хүүхдүүд тутуу нэрээ тэгээд чичгийн сэтгэлүүдийн нөлөөлөх хүчин зүйл болдог учраас та шүдээ жирэмсэн үедээ гээд айлгүйгээр та эмчилхээс бацаад эмчилгээ явах нь одоо том юм асуудал үүсгэх гэсэн. За тэгвэл жирэмсэн үед ямар эмчилгээ хийхгүй байх нь зүгээр хэрэг. Өвдөлттэй цариулах эмчилгээ бол та тодорхой хэрэгтэй. Имплант, олон хэмжээний бүрээс шүдний урт хугацааны цагийг зарцуулах эмчилгээний дараа өвдөлт үүсэх ажилбаруудаас та татгалзах хэрэгтэй гэсэн. Хүнчлэлтэй саадсан дараа амтар байх юм бол тохиолдсон хүнчлэгийг хөлгээд та төр одоо хүлээж байгаа. Таны хилээд байгаа хүүхэд тань хүүхэд бүрлдэж байгаа үсч гисэн одоо аль хэзээний шүдний илгүүсэрийг тавьдаг хүүхэд төрөх үед таны хүүхдийн сүм шүдний болон байгаль шүдний илгүүсэрийг тавьчихсан байдаг. Тэгэхээр таны хэрэглэж байгаа энэ тариа парлог ийм багшлаас үүсэлтэй таны хүүхдийн ч гисэн амны хүндрэл ахгүй бизнес хэрэгэл ахгүй тантай хамт явж идэх учраас та жирэмслэгээ төлөвлөж байгаа наацхан хийх хэрэгтэй зүйл болоод мэдээж ерөнхий биеийн эрүүл мэнд болоод амны хүндийн эрүүл байх нь бол таны бас жирэмслэлтийн явцс ч гэсэн одоо асуудал баг усны тэр нэгэн ч цорччихсан бол дахиад хэлээд эмчид хандаад эмчтэйгээ зөвлөлтөө дахиад эрүүл чих дарах хэмжээгээ аваад
үнээр тэр одоо хэлбиж болохгүй процесс үүсгэхээр бусад энгийн тусам жишээгээ авж байхын зөвшөөрөл гэж хэлмээр байна. Яг төртлөө гэх хүмүүс маш ихээр асуудалтай болчихсон бэр хавдаад нэсстэй аргаар цэслэг хийх бүр тэр хүндрэлээ хүрдэг. Тэгэхээр та мэрэгчлийн эмчтэй заавал хандаад энэ хүндрэл Facebook одоо ажиллах жинсэн хүмүүсээс асуугаад ямар нэгэн том юм хэрэгтэй байгаад хэлээд эмчтэй хандаад гэсэн хэлсгээ аваараа гэж та бүхэндээ зөвлөмөр байна. Таны эрүүлэнд бол таны пэйж яваа үрийн эрүүлэнд учраас эрүүл сараад үүтэх юм бол та ч гэсэн өөрийнхөө эрүүлэнд анхаараа гэж хэлсэн юм.